Тэгэхээр улсын төсвийн хөрөнгө оруулалтыг бол 3 орчим хувааж төсвүүдээр тавьдаг л да. Яггүй сайда. Тийм учраас энэ шатхууны зардал инфляцтай холбоотой, үнийн өсөлттэй холбоотой эдийн засгийн хөгжлийн яам, сангийн яам хамтарсан ажлын хэсэг гаргуул яасан юм бэ? Жишээлх юм бол 2026 оны төсөвт сууж байгаа хөрөнгө оруулалт бол 24-25 оны төсөв магадaltaй байгаа. 22 оноос шилжиж ирж байгаа хөрөнгө оруулалт бол бүр 21-22 оны төсвийн магадaltaй байгаа. Тэгэхээр ер нь ковидын он жилүүдэд бол барилгын салбарын ажилчдын ажлын тариф үнийн өсөлттэй холбоотой барилгын салбарынхаа хувийн хөгжлийн компаниудыг үндсэндээ татаад унагцсан. Одоо энэ замтай холбоотой хөрөнгө оруулалт улсын төсвөөр тавигдсан. Эний одоо үнийн өсөлтийн асуудлуудыг, инфляцийн асуудлуудыг эртхэн зэгцлж 2027 оны төсөвдөр зөрүүг нь оруулж ирэхгүй бол Монгол улсын байж байгаа замын чиглэлийн газар шороо түүнтэй холбоотой одоо хөрөнгө оруулалт авсан компаниуд үндсэндээ хөл дээр унах нэ. Жишээлх юм бол 24 оны төсвөр 3000 хүрэхгүй дээдслийн түлштэй дээдслийн төлсний он 3000 хүрэхгүй байсан бол өнөөдөр бараг 40% өссөн. 40 гаруй хувь өссөн. За дээр нь инфляци 3-4 жилийн инфляцийг нэмэх юм бол ингээд 50-60% өсчихсөн. Гэтэл нийт ажлынх нь 60-70% нь газар шорооны ажил байдаг. Тэр ажлынх нь 60-70% нь шатхуун босод одоо материалтай шууд холбоотой энэ ажлуудыг бол онцгой анхаарахгүй болохгүй нэ. Би бол Мэнд сайхан сайд хоёрыг хамт байжгаад тэгвэл би асуулт асуугаад бол одоо та нарын ийм тийм гэх нь бол илүүц байна. Баахан давгчгүй хүчин зүйлүүдийг сонсож ин ойлгож байна. Тэгэхээр асуудлыг бол одоо биенээ шүүмжлэгч гэдэг юм уу, улс төрийн өнгө айсч гэдэг юм уу, тэр агуулгаар нь биш 27 оны төсөв бол шин зүйл гэхээсээ илүү хуучин одоо 24, 25, 26 он тавигдсан төсвийн хөрөнгө оруулалтаа аварч үлдэх тэн шалгарсан компаниудаа эдийн засгийн одоо хямралд оруулахгүй байх энэ тал дээр нь одоо онцгой анхаарч хэлмээр байна. Яггүй сайда. Та одоо засгийн газрын тэргуун шадар сайдын хувьд ерөнхий сайдыг орлоо сууж байна. Дээр нь одоо энэ төсөв мөнгөний бодлогыг барьж байна. Мэнд сайхан сайд албан. Гэхдээ манай сангийн яамныхан байж байна. Төсвийн одоо бодлого хөрөнгө оруулалт бол үндсэндээ одоо 27-28 оны төсөв бол за шинийг бол одоо шинэ магадлалаар орно. 24, 25, 26 оныхаа хөрөнгө оруулалтанд суусан төсвийг л одоо энэ инфляцийн болон шатхууны хямралыг нь 27 онд тусгаж л аврахгүй бол өнөөдөр одоо жижиг дунд үйлдвэрлэлээ, гурилынхыг унагчж байна, барилгын салбарыг унагчж байна. За өндөг гээд бас одоо янз бүрийн байдлуудаар татаж унгаад байна л да. Энэ зам тээврийн салбараа одоо ийм төсвийн бодлогоор дэмжиж инфляци шатхууны зардлынх нь зөрөөг 27 оны төсөв суулгахгүйгээр Монгол улс чинь гүн хямралд орох нь шүү. Бүтэн үлдэх салбар гэж байхгүй болох нь шүү. Энэ дээр одоо дөнгөж 5 сар талдаа орох гэж байна. Төсөв хүрээний мэдээлэл тэгээ одоо төсөв 9 сарын 1 хүртэл өргөн барихад 2 яам 27 оны төсөв дээр энэ одоо төсвийн зөрөөг заавал бодож одоо ихтгэл зүйрээр юм уу одоо инфляциар нь байдаг юм уу үнийн өсөлтөөр нь байдаг юм төсвийн нэмэгдлийг хийхгүйгээр бол болохгүй гэсэн юм саналыг хэлж байна. Би та бүхэнд бол янз бүрийн байдлаар хатуу хөтөө өгүүлж янз бүрийн байдлаар асуулт асуухгүй шинхүүр сайдаа. Энэ бол би онцгойлоо хэлж байна. Өмнө нь одоо барилгын салбарын асуудлыг 1 минут авч болох уу? Байхгүй. Тэг байхгүй. Инхүүр сайд. Бацар гишүүн яг хашаар орон нутагт яг төсөв барьж байгаа хүний хувьд сайд байсан хүнүүд маш сайн мэдэрч яриад байна л да. Нөхцөл байдал амаргүй болсон. Инфляци үнийн өсөлт засаг яаралтай хариу аргамжааг авах ёстой. Эдийн засгийн хохирол багтаад авч гарах хэрэгтэй байна. Энэ засаг хурдан маневртай хариу аргамжаа авах боломжоо авахын тулд энэ дагсан хуульд оруулж ирж байгаа байхгүй юу? Энэ тодтол хийх үед энэ үйлчлэлт болгоод өгөөч. Төсвийн үед 3 сар нь явдаг юм багаз. Асуулт тулчаад байхад бид нар тодтохгүй гэдээ намар болох гэдэг нь шүү дээ. Наан тодтохж энэ засгийн эрхийг өгчгөөд засгийн ажил хийгээ шахмаар байна. Сая Батсуур гишүүн хэлдэг энэ хөрөнгө оруулалтын чи өртөг зардал чи өөрчлөгдсөн. Өссөн хөрөнгө оруулалт инфляц орцсон өндөр өсөлтөн дээр шинээр төсөв хөтөлбөр зарцуулаад ямар үр ашиг байгаа юм.
Энд чинь төр зургийн нэг богино хугацааны одоо энэ 26-нд үргэлжлэхийн дэлхийн нийтийн хамарсан хямрал яваад байна шүү дээ. 27-оос докторчихвол уу? Тэгэхээр энэ дээр бид нар бодлого нь тэр байхгүй юу? Хуучингаа үргэлжлүүлээд тохиргоогоо хийгээд энийг үр дүнтэй дуусгая. Шинээр юм хийгээд баах өндөр өртөгтэй төсөлбөр санхүүжүүлж явах уу? Мөнгөний нийлүүлэлтээ аж ахуй нэгжлүүгээ хийя. Иргэд биш шүү. Иргэдээсээ биш аж ахуй нэгжлүүгээ хийж аж ахуй нэгжээ дэмжиж энэ эдийн засгийн өсөлт ажлын байр энэ татвар хураамжчин гарч ирэх гээд байна. Тэрнээс урсгал зардал маань цалин дэтгэрлүүгээ иргэдлүүгээ ингээ буцаа нөөтөөрөө дамжаа олгочхоор эдийн засгийн хөдөлгөөн нэг сул болчиход байна шүү дээ. Бидэнд байгаа боломцоо чинь маш хязгаарлагдмал. Маш хэмжээний урсгал зардлыг тооцоогүйгээр эрс нэмчихсэн. Уучлаарай. Энэ их хурл нэмсэн. Хэд огцон хилдэж шүү дээ. 27-нд 4-өөс 6 их найдын нэмэлт зардал үүсэх гээд байна. Урсгал зардал дээр. Хаанаас олж өгөх юм бэ? Боломжгүй байна шүү дээ. Тэгэхээр хариу арга хэмжээ авах, хөрөнгө оруулалтаа нэг доктортой л хангаж үлдэх ийм зайлшгүй шаардлага үүсчээд энд төсвийн тодтогол хурдан хийнэ. Батлагдаад төсвийн тодтоглоо өргөн барайл 6 сартаа багтаж тодтоглоо хийж аваад нэг зэгслээд нэг цаашдаа явмаар байна шүү дээ. Тэгээ та нар эргээ засгийг ажлаар хийгээ шахахмаар байгаа байхгүй юу? Одоо эсрэгээр нь харин та нар битээ ажил хий. Намар үлтэр орхоо. Гадаа зээлийн ашиглалт хэрэггүй. Гадаа зээлийн ашиглалтыг чинь дэмжихгүй. Засаг бүхэл эдийн засгийн бодлого оруулж ирлээ шүү дээ. Гадаа зээлийн ашиглалт нэмэгдүүлье. Тодтогол хийе. Хөрөнгө оруулалтаа ингэя гэдэг. Тэгэхээр энд асуудлыг та нар ойлгоод өгөөч. Намар оройтон бүгдээрээ. 9 сард энэ хуулиар бол бид нар 6 сарын нэгэнд батлагдана, 9 сарын нэгэнд өргөн барих эрх үүснэ, 10 сард хилцэгдэхэд оны төгсгөл шахдсан, баахан дутуу гүйцэтгэлүүд, баахан мөнгө авч чадаагүй аж ахуй нэгжүүд, цалин дэтгэвэр чинь тасраад эхэлнэ. Бодит байдлыг хараад эрсдлийг тооцоод ингээд оруулж ирж байгаа зүйл шүү дээ. Ингээд хамтраад гуршлуулмаар байгаа байхгүй да. Таны ярьж байгаа ажил энэ бол заашгүй ажил байхгүй. Заашгүй тохиргоо хийж явахгүй бол 21-22 оны зардал дээр одоо 24 оны инфляц өгсөн юм дээр бахан хөрөнгө оруулалт тендер явуулсан аж ахуй нэгжүүд чинь ажил нь явах болчихж байгаа байхгүй. Тий. Тэгэхээр энэ дагсан хоёр хуулийг дэмжиж өгөөч л гэж одоо оройтноо гэж. Тэгээ нэг эцэсний хэлэхэд энэ Монгол ард намын бүлгийн гишүүд бүлгийн шийдвэр гарсан шүү. Дэмжлэгээ үзүүлээд бодлого дэмжиж яваарай гэж хэлхий хүсэж байна.